Цаацгаана уу, намайг Батзуурын Зингэлмаа гэдэг эмзүүч мэргэжилтэй, Говидара брендийн үүсгэн байгуулагч. Говидара брэнд нь уламжлал анагаах ухааныг орчин үеийн эм зүйтэй хослуулаад түүнээсээ инновац шингэсэн бүтээгдэхүүнүүдийг гаргаж авдаг. За, манайхаас гаргадаг бүтээгдэхүүнүүдээс дурдвал одоо шүршдэг харц болон шүршдэг ганга маань одоо хэрэглэгч нарын дунд өндөр эрэлттэй бүтээгдэхүүнүүдийн нэг, маш олон төрлийн үйлчилгээтэй. За, тэгээд орчныхаа одоо агаарыг ариутгах, тэгээд гартаа ингэж шүршиж хэрэглэснээр мөн гараа ариутгаж болно. За, энэ шүршдэг харц болон ганганы анхилам үнэр нь өөрөө нэгэн төрлийн одоо үнэр дэмжлэгээ гэдэг байгаа. За, тэгээд сүүлийн үед агаарт байгаа энэ бактери вирусыг устгаж өгснөөрөө амьсгалын замын өвчлөлийн одоо тэр эрсдэлийг нь мөн одоо бууруулж өгч байгаа гэдээ лабораториор ингээд батлагдаад бас явж байгаа. 2023 онд гоо сайхны үйлдвэрийн байраа ашиглалтанд оруулсан байгаа. Бид бүхэн цаашдаа Good Manufacturing Practice буюу GMP үйлдвэрлэлийн зөв зохистой дадал стандарт болон ISO стандартуудыг тус тус авахыг мөн зорин ажиллаж байгаа. Ингэснээрээ бид бүхэнд экспортын одоо боломжууд илүү их нэмэгдэнэ гэж харж байгаа. Бид бүхэн аль болох Монгол ахуйн соёлоо орчин үеийн одоо энэ залуучуудын өдөр тутмын хэрэглээнд нэвтрүүлэхээс гадна энэхүү одоо ахуйн соёлыг дэлхийд түгээх гэсэн эрхэм философийн доор бас ажиллаж байгаа.